Манай улс анх 1997 онд төрийн бус байгууллагын тухай хуулийг баталснаар иргэний нийгмийн байгууллагууд байгуулагдах эрхцөө үндэслэл бүрдсэн юм а. 2017 оны байдлаар улсын бүртгэлийн байгууллагаас авсан сүүлийн статистикаар 21 мянган гаруй төрийн бус байгууллага шинжилсэн бүртгэлдээ бүртгэгдсэн байна. Шинжилсэн бүртгэлдээ бүртгдээгүй нийтдээ 9 мянган орчим нийгэмд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд байна гэж заасан боловч нийгэмд тогтвортой үйл ажиллагаа явуулдаг нийтдээ 2000 гаруй байгууллага байгаа судалгаа гарсан байна. Эдгээр төрийн бус байгууллагууд дунд нийгэмд үйлчлэх зорилготой мэрэгжлийн нэгдсэн холбоо гэх нэршилтэй байгууллагууд нилээдгүй байгаа хэдий ч тэдний үйл ажиллагаа тогтвортой байдлыг хангах хууль эрх зүйн орчин дутмаг байдгаас үйл ажиллагаа нь хангалтгүй байна гэж үзэж болно. Барилгын, эрүүл мэндийн зэрэг зарим салбарт төрийн байгууллагын гүйцэтгэх үйлчилгээний буюу зохион байгуулалтын чиг үүргийг засгийн газар тогтоол гаргах замаар төрийн бус байгууллагаар гүйцэтгүүлж байна. Гэсэн хэдий ч төрийн бодлого төлөвлөлтөнд мэрэгсэн иргэний нийгмийн байгууллагатай хамтрах, саналыг нь тусгах, мэрэгжлийн өдөрдмж арга зүйн зөвлөмжөөр хангах чиглэлийн үйл ажиллагаа доголдолтой байна. Төрөөс мэрэгсэн төрийн бус байгууллагатай харилцах талаар эрхцүүлэн зохицуултыг нь авч үзвэл анх 1991 онд үйлдвэрчний эвлэлүүдийн эрхийн тухай хууль батлагдаж төрийн байгууллага болон үйлдвэрчний эвлэлүүдийн нэгдсэн холбоо бус салбар холбоодын хамтын ажиллагаа хуулийн хүрээнд зохицуулсан. Түүнээс хойш 1995 онд худалдаа аж үйлдвэрийн танхимын хууль, 2000 онд Монголын улаан загалмаа нийгэмлэгийн эрхцүүн байдлын тухай хууль, 2012 онд хуульчийн эрхцүүн байдлын тухай хууль зэрэг мэрэгсэн төрийн бус байгууллагын оролцоо чиг үүргийг тусгаалуу хуульчилж төрийн байгууллагатай хамтран ажиллах хүрээг тодорхой болгосон. Гэтэл бус салбарын мэрэгжлийн нэгдсэн холбоодын үйл ажиллагааг төрийн бус байгууллагын тухай хуулиар зохицуулдаг бөгөөд төр хувийн хөшлийн хамтын ажиллагаа нь төдийлөн ахиж дэвшил ажиглагдахгүй байна. Энэ нь төрийн байгууллагын үйл ажиллагааны ачаалал бууруулах боломж бололцоо сайжрахгүй байх. Төрийн бус байгууллагаар төрийн зарим чиг үүргийг хэрэгжүүлэхэд ямар шалгуурыг хангасан байгууллагатай харилцах нь тодорхойгүй. Нэг чиглэлийн хит олон байгууллага нь тухайн салбарынхныг төөрөгдүүлэх, цаашлуул зарим нэг салбарыг төлөөлөх боломжгүй байгууллагууд төрийн чиг үүргийг хэрэгжүүлэх нэрийн дор хүнд суртлыг, авилгалыг бий болгох, салбарын чөлөө төрсөлтөөнийг хязгаарлах нөхцөл байдлыг бий болгож байна. Улмаар яамдуудын бодлого боловсруулах, тодорхойлох чадамжийг сулруулах, худалдаа авалт, сургалт сурчлагын ажил зохион байгуулах, тусгай зөвшөөрөл олох зэрэг зохион байгуулалтын шин чанартай ач холбогдол багтаа ажилд анхаарах зайлшгүй нөхцөл байдал өнөөдрийг хүртэл өөрчлөгдөхгүй байна. Төрийн байгууллагууд мэрэгжлийн холбоод мэрэгсэн хувь хүнтэй хамтран ажиллах үйл ажиллагааны цар хүрээгээ орон тооны бус зөвлөлд даатгаж ажилуулах, зарим тохиолдолд зөвлөхийн ажил үйлчилгээ гүйцэтгүүлэх төдийхнөр хязгаарлаж байгаа нь нэг талаасаа тэдгээр хамтын ажиллагааны хууль эрх зүйн зохицуулалт хангалтгүй байгаа, нөгөө талаасаа мэрэгжлийн холбоодод нэгдсэн хамтын ажиллагаа байхгүй чадвархан сул байгаатай холбоотой гэж үзэж байна. Хуулийн төсөл батлагдсанаар дараах эрэг үр дагаврууд гарна. Мэрэгжлийн нэгдсэн холбоо үйл ажиллагаа тогтвортой мэрэгсэн байх нөхцөл бүрдэлнэ. Мэрэгжлийн нэгдсэн холбооны үйл ажиллагаа бэхтснээр төрийн зарим чиг үүргийг энэхүү хуулийн дагуу байгуулагд гэрээний эсвэл хуулийн дагуу гүйцэтгэх нөхцөл бүрдэнэ. Төр хувийн хөшлийн түншлэл бэхжин. Олон жижиг төрийн бус байгууллагууд нэгдэж цар хүрээнд тэлэх олон улсад үйл ажиллагаа нь хүлэн зөвшөөрөгдөх үндэслэл бий болно. Төрийн байгуулгын хэд төвлөрсөн чиг үүргийг задлж зарим чиг үүргийг илүү мэрэгсэн төвшөнд гүйцэтгэх боломж бүрдэнэ. Төрийн байгуулгын шийдвэр гаргалтанд иргэний нийгмийн байгууллага, ялангуяа мэрэгжлийн байгуулгын үзүүлэх нөлөө нэмэгдэнэ. Мөн төрийн албаны данхар бүтцийг цомгтгох, төрийн албанд гадаа дотоодод өндөр мэрэгшил эзэмшсэн залуучуудыг судалгаа төсөл хөтөлбөрүүдээр ажилуулах гарц боломжуудыг мэрэгжлийн холбоогоор нээх болно.